маш чухал хууль оруулж ирж байна. Энэ зэвсэг түвшний тухай хуульд өөрчлөлт оруулах гэж энийг одоо оруулж ирж байгаа. Ямагийн энэ тухайн шинж одоо би баяр хүргэе. Хийх ёстой ажлыг зөв харж ингэж хийж байна гэж ингэж ойлгож байна. Монгол улсын хүн ам дуух чамлаараа Монгол улсын хүн ам 3.2 сая хүнтэй. За энэс талаас илүү хүн хөөхтүүд байгаа насан туршаагүй. За хөдөлмөрийн чадвартаа гээд үсэх юм бол бас тэр үлдэж байгаа 50% дийлэн хэсэг нь бас ахмуудууд байгаа. Ингэхээр ажиллах хүчний одоо тийм хүртээмж ажиллах хүчний чадвар тоо их бага байдаг. За энэ тоон дотроос бол нэг хэсэг нь бол ингээд баталгаам галах үүргээ үндсэн хуулиар хуулиас үүргээ хэлэлцээд явдаг. За 1990 он хүртэл бол энэ социалист системийн үед энэ барилгын төрөлдсөн цэргийн анги гэж байсан. Монгол улсын маш их олон том бүтээн байгуулалтуудыг хийсэн. Ийм байсан. Одоо ингээд 90 оноос хойш энэ байгууллагыг татан буулгаад одоо өнөөдөр ингээд зөвхөн улсын төсөөс мөнгө автаг ийм л байгуулга болцсон байсан. За энэ бол өнөөдрийн орчин үеийн шаардлагын дагуу энэ байгуулгыг одоо сэргээж байгуулж ингэж яагаад бол би одоо баярлж байна. За энэ хуультай холбогдуулаад ингээд интернетийн төр ингээд ухаад үзэхээр Америкийн нэгдсэн улс жилд 601 тэрбум долларын төсөвтэй байд юм байна. Нэгд ордог хамгийн одоо дэлхийн супер цэргийн нэгдэх бүрэн гэдэг. Хоёр дахь нь Оросын холбооны улс 84.5 тэрбум доллар. Хятад 216 тэрбум доллар, дөрөвдөг нь Япон 41.6 тэрбум доллар, тав дахь нь Энтхэг улс одоо 50 тэрбум доллар гэдэг ийм супер таван цэргийн гүрний гэдэг юм байна. Ингээд үзэхээр энэ бүрдүүлж байгаа энэ авч байгаа төсвийнхээ бас тодорхой хувийг бол өөрснөө олдог. Өөрснөө яг манайх шиг ийм бүтээн байгуулалтын ангитай. Тэгээд дөрөвдөр нь бол бүтээн байгуулалтуудаа хийдэг. Тодорхой одоо төсвийн төсөвд бас тодорхой хувь нэмэр оруулдаг. Ийм л одоо бүтэц байдаг юм байна. Тэгэхээр энэ хуулийг бол дэмжиж байна. Бүх талаас нь дэмжих ёстой. Энийг бол үнэхээр одоо чухал. Хоёр дахь асуудлын хибер аюулгүй байдлаа холбоотой нэг жиг бий болгож байгаа юм байна. За энийг бол яг олон улсын жишг бол тэр хибер аюулгүй байдлыг хамгаалах нь бол батлам хаалх яманд. За тагнуулд бас тодорхой мэдээлэл олж авдаг тийм эрх үүргэн байдаг. За цагдаа бол тэр хибер аюулгүй байдалд үлдгэсэн гэмт хэргийг одоо илрүүлж одоо тэмтэй тэмцдэг ийм үүрэгтэй байдаг юм байна л дээ. Тэгэхээр бол энэ хибер аюулгүй байдлыг хамгаалах нэг жиг бий болох энийг бэхжүүлэх энийг одоо орчин үеийн шаардлагын хэмжээнд нь одоо ажиллах энэ үүрэг бол одоо бас энэ нэгжид бий болно гэж ингэж одоо үзэж байна. Тэгэхээр яг ингээд их товчхон жижигхэн одоо өөрчлөлтүүд хийж байна л да. Олон улсын туршилтууд энэ ямар байдаг юм бэ? Энийг 4-5 заалтыг оруулснаар энэ хоёр нэгж маань одоо итэхтэй сайн ажиллаж чадах уугүй юу? Энд дээр судалгаа тооцоонууд яаж хийгдсэн юм бэ гэсэн нэгтгэх асуулт байгаа юм ба. Хоёр дахь асуудал энэ зөвхөн батлан хамгаалахт биш. Энэ хорих байгууллагуудад тэнд бол бас тодорхой Монголын залуу ажил хүчний бас тодорхой хэсэг нь бол тэнд байж байгаа. Тэгэхээр хорих байгууллагуудад энэ хилийн зэрэгт одоо боломжууд байгаа. Ийм ангиудыг бий болгож өөрийнхөө тэр объектуудыг барих ийм боломжууд бол бас байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энийг энэ бүхэлд нь авч үзсэн үе засгийн газар одоо хэн хариулах юм? Энд одоо хариулт авъя. Энэ ийм боломжууд бол байгаа юм. Гурав дахь асуудал бол юу гэхээр энэ хуулийн дээр одоо энэ үнэхээр энэ цэргийн ангийн энэ чухал чухал объектууд энэ улсын орны батлан хамгаалалттай холбоотой ийм асуудлуудыг хийхэд энэ тендерийн хууль ороод тендерт ороод эдгээр ялаад энэ ажил үйлчлэгээ хийх боломжууд бол бага байна. Ийм учраас энэ сонгон шалгуулалтын хуулинд өөрчлөлт оруулах боломж Ямагийн их бол батлан хамгаалахын сайд асуултанд хариулна. За баярлалаа. Батмир гүшүүндээ баярлалаа. Бас манай хуулийг дэмжиж ачаал бүгдлийг олгож. Юу н бүх гүшүүд маань дэмжиж байгаа. Бид нар бас энэ их таатай байгаа. За юуны өмнө яг одоогор бол бид нар зэвсэг түвшний жанжин штабд бүтээн байгуулалтыг дэмжих нэгж гаргацсан гэж ажиллаж байгаа. Энийг одоогийн байдлаар бид нар төсвөөс ямар нэгэн нэмэлт хөрөнгө мөнгө шаардахгүйгээ дотроо зохион байгуулалт хийгээд нэгдүгээр, хоёрдугаарт бас тодорхой хэмжээгээр томоохон бүтээн байгуулалтанд орж байгаа учраас энэгээр захиргааны биш ерөөсөө энэ бүтээн байгуулалтанд орох цэргийн анги нэгжүүдийнхээ хүчин чадлыг нэмэгдүүлэх хүмүүсийн сургах ийм ажлуудыг хийгээд явж байгаа. Тэгэхээр энэ хоёр жилийн өмнө эхэлсэн ажил үндэс суурин тавигдсан гэсэн үг. Тийм учраас
бид нар ач холбогдлын ойлгоод үр дүн гарч болох юм байна гэдгийг ойлгоод хайцсангүй хэмд үнээр сахилгах бод зохион байгуулалттайгаар томоохон бүтээн байгуулалтын ажлыг мэрэгжлийн хувийн компаниудаас дутуугүй чанартай сайн хэмжээнд илүү зарим тохиолдолд хийж байгаа энэ байдлуудыг харгалж үзээд ер нь тэгээд улс орны хөгжлийн шаардлага бусад орнуудын туршлага нэмийг харгалж үзээд энэ зэвсэг төчний бүрэлдэхүүн бүтээн байгуулалтын ийм бие даасан том нэгж төрлийн зэрэг бий болгоё гэсэн ийм зорилт тавьсан юм аа. Бусад улс орнуудын туршлагаас харахад ялангуяа томоохон зэрэг зэвсэг аймтай ийм улс орнуудад бол энэ цэргийн барилгын мэрэгжлийн байгууллагууд, инженерийн байгууллагууд нь бол улс орныхоо бүтээн байгуулалтанд ялангуяа хувийн хөвшил тэр болгон ороод байдгүй. Тийм салбаруудад энэ дэд үтсийн хөгжлийн асуудал дээр нь их том хөв нэмэр оруулж ирдэг юм. Жишээнүүдтэй байлаа. Сая бас утмын өргөшүүн Америкийн жишээнд дурдж байгаа инженерийн корпус гээд асар том хүчин чадалтай, маш том төсөвтэй зөвхөн одоо цэргийн ажлыг хийхээс гадна эдийн засгтаа их том хөв нэмэр оруулдаг юм нэг жирд байна. Хойд хөвшөд байна, урд хөвшөд байна. Томоохон одоо цэрэг аримтай бүх газруудад ийм нэгжүүд байгаамаа. Тэгэхээр зүгээр зөвхөн сүүлийн 2 жилийн жишээгээр ингээд үзэхэд бид хүнээ бэлтгэх дээр ч гэсэн тодорхой ахсууд гарч байгаа. Жишээ нь мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдтэй нийлээд бид нар хүн даацын, машин механизмын жолооч оператор, зам, дэд үтсийн ажилд ашиглагддаг ийм мэрэгжлийн улсуудыг 380 орчим хүн бэлтгээд автсан байж байна. Зөвхөн сүүлийн 2 жилд энэ томоохон бүтээн байгуулалтанд орсноосоо одоо хувийн компани бол ашиг гээд авдаг энэ зүйлүүдийг бид нар бол цэвэр одоо яг хүмүүсийн цалин хөлсийг нэмэгдүүлэх нийгэм тэр утгаараа нийгмийн асуудлыг шийдэх нөгөө талаараа техник тоног төхөөр машин механизм шинжилгээ ажилд бол томоохон дэвшил гаргасан. Тэгэхээр цаашдаа ингэж явбал энэ тал үнэхээр ач холбогдолтой байна гэдэг нь харагдаж байгаа. Кибер аюулгүй байдлын хангах төвийн хөвд бол бас яг ийм олон оронд бол яг цэргийн байгууллагууд нь улс орныхоо кибер орон зайг хамгаалах ажлыг тэр тусмаа хөгжөлтэй оронд бол энэ чиглэлийн баримжаалж хөгжүүлдэг юм байна. За манайх бол ийм төв байгуулчихад үйл ажиллагаа нь эхлээд явж байгаа. Бид яагаад энэ төрлийн зэрэгтэй, мэрэгжлийн зэрэгтэй болгоё гэдэг асуудлыг ийм эрчимтэй зоригтой тавьж ийм гэхээр үнэхээр суурийн тавьж байгаа. Цаашаа үргэлжлүүлэх боломжуудаа тооцсон хүмүүсээ бэлтгэх ажлуудаа ярьж байна. За улсын төсөөс бол энэ бас их хэмжээний мөнгө одоохонд гаргаж чадахгүй байгаа. Ер нь тодорхой хэмжээний 25 он гэхэд бид нар ямар ч байсан бус тусланд бас дутахгүй хэмжээнд ийм кибер аюулгүй байдлаа хамгаалдаг, орон зайгаа хамгаалдаг ийм тогтолцоо бүтэц боловсон өвчнөд болно гэсэн тооцоо төлөвлөгөөтэй ажиллаж эхэлж байгаа. 18 орчим тэрүүн төгрөгийн зардал өчлсөн байдлаар гарна гэсэн тооцоо бий. Гэхдээ энүүнийг бол одоо төсөв дарамт учруулахгүйгээр, их хэмжээний дарамт учруулахгүйгээр хийх боломжууд суурийн бас бид нарт хариулт өгөх нь тухай асуулт тодруулах юм. За октябрын баасан хөгшөө асуулт сууна. За баярлалаа. Би одоо